Зохиолыг бичсэн энэ Эрдэнэ бат. Гала уса. Голын уса ихшгэлэнтэй агаад зөөлөн шуугна. Төний эрэг дээр навчсан сэржигнэх үлээс моддын дунд бүлэг хүмүүс нам уухан дүнгэр дангар хийн сууц хахач. Хэсэг бүлгээр гал тойрч суух нь ундаалж буйг илтгэн. Хаа нэгхэн модонд уйсан эмээл хазар бүхий морд янцгах, амгай зууцаа харших чимээ хөг нэмж хангинан. Барагцаалуул 50 орчим хэрс байх. Сураар гөрж сүлжсэн өтгөн хар үсээ хоёр хуван гогцоолдож, мөрнийхөө хартын шунгасан 25 зургатай болов гэмээр хүрл бор царайтай ир бодол болон хээрийн бор цай очилж суун. Түүнийг буха гэдэг. Бухатай нэгэн гал болон суух ирсийг цэвэн мөнх харчуу нар гихвэлээ. Тэд бол энд яваа бүлэг ирсийн ахлагч нар юм. Бүгд дайчин баатарын шинжтэй хүдэр ирс аж. Хоромсог дүүрэн сум бүхий нум, илд сэлэм, жад муун балт сүх тэргүүтнүүд хүн тус бүрийн ойролцоо зэхэстэй харагдана. Эдгээр хүмүүс бол хот хойдын шадарван чингүн жавын үйл хэргийг залгамжлагч нар бөгөөд манж дайчин улсын хувьд бол босогч оргодлууд билээ. Дэртээ 2 жил. 1756 онд шадарван өөрийн 1000 орчим цэргийг авч манжийн албыг орхин их нутгийнхаа төлөө тэмцэлдснээс эхэлж эдгээр ирс 90 цагийн гал усны ширүүнийг хамтдаа сөрсөөр өнөөг хүрчээ. Уулын жавар хайр наргүй тачигнсан тэрнэг өвлийн үдэш чингүн жав өөрийн цэргээс үлдсэн 100 хүрхгүй хүнтэйгээр орсын хилийн ойролцоо дутаан ирлээ. 1757 манжи нэхүүлүүдийн эсрэг хийсэн их баг олон тулаанаас амд үлдсэн цөөхөн ирсэн туйлдж агт мөрдөнч сүлдсэн байв. Хар дарахад Хэмэгстийн нутагт ирсэн нь энэ ач. Одоогийн Хөвсгөл аймгийн ханхын эх орчим юм. Гүн дамрын тэргүүтэй халахын ноёдтой нийлэх аргагүй болсон тул төр орсын хил гарч хүч сэлбэн тэнхрэх. Магдгүй Орс улсаас тусламж авч юуны магад гэж чингүнж бодсон байлаа. Гэвч манжин цэргийг дагуулсан урвагчд ирж яваг тэр даанч мэдсэнгүй. Хар дарахтын нэгэн отгийг түшиглэн хүрээлж хоёр хонж байлаа. Тийм байтал өвлийн тэр үдэш манжин их цэрэг гиндүүлэн орж ирлээ. 50 орчим хүн яач тулалдаад хүчрэхгүй тодорхой тул чингүн жав өөрийн шадар болох бухаг ам зулбан дутааж дамрын гүнтэй нийлхийг тушаалаа. Ингэсэн учир нь бухаа бол түүний үйл хэргийг үргэлжлүүлж чадах итгэлтэй нэгэн бөгөөд нас баг байхаас нь өдий хүртэл дэрэгдээ халамжилсан ах хүний сэтгэлийн илрэл байж. Үүнийг ч хэн хинэн мэдэж байв. Дөнгөж 23 настай ч бухаад баатар эзнийг орхиод дутаах бодол өчүүхэнж байсангүй. Гэвч чингүн жав. Дөө минь, одоогоор манж нарт зөвхөн биел хэрэгтэй. Чи өөрийн үнэнч нөхдөө аваад явж үз. Эд намайг хороохгүй бэжэн хүрэх нь лавтай. Дамрын гүн цаашлаад түшээ тан ямпелдорж нарт хэл хүргэн намайг замд булаан чөлөөлсүгэ. Хэмээн ятгаж итгүүлжээ. Ингээд бухаа хар дарахтын хүрээнээс өөрийн 11 хүнтэйгээр бүсэлтийг дайран ам мултарч чадав. Гэвч чингүн жавын хэлсэн шиг халахын ноёдтой нийлж түүнийг чөлөөлж чадсангүй. Тэр жилээ өөрийн дотны ах болоод хот хойдын баатар ир чингүн жавыг Бээжинд тарчлан хөнөөсөн тухай хар мэдээг л сонсов. Түшээт хаан Емпелдоржийн ойрын итгэлтхэн болох бат химээх хижээл хүнээс уг мэдээг сонсов. Тэр хэлэхдээ шадарванд хорсон манжууд түүний биенд 81 ширхэг улаайсан зоосыг тавиад нүхээр нь цухисан мах бүрийг нь огтолж авсан. Амдаар нь өвчүүг нь хатаж эцэст нь толгойг нь цавчаад Бээжингийн төв хэсэгт шонд өлгсөн. Гэж хэлсэн нь бухагийн хувьд гасалж барашгүй энлэн байлаа. Чингүн жавыг манжид байрж өгсөн урвагч бол хар дарахтын ахлагч азар зайсан гихч бөгөөд бухаа үнийг баттай мэдэх юм.
гагцху түүнээс цусан өшөө авах чин хүсэлтэй явсан нь бухаг бас нэгэн тэмцэгч болох замд хөдлөв. Бухаа ийхүү бодолд дарагдан суух зуураа айгандах буслагсан усанда чимэх борц хийж шөл гаргаад шор хийлгэн оочлоо. Монгол орны өнцөг улам бүрт манжин дарлын эсрэг хөдөлгөн өрнөж байла. Гагцху тэр үеийн баатар хөвгүүд болох Чингүнжав амар санаанаар үгүй болсноор эмгцэгт зохион байгуулалт муутай тархаа хэлбрээр л тэмцэж байв. Нэгэн харуулын цэрэг буха нарын өмнө ирж зангидсан нудрага зүрхэн тушаа татан мэхийгээд буха жанжинтай уулзый хэмээн нэгэн хүн ирснийг түр саатуулаад байна. Хэрхэх вэ? Хэмээн асуулаа. Буха түүнийг сонсоод цочих шиг огцом толгоо өргөн нэг хүн гинэ. Нааш ирүүл хэмээн өгөөлөв. Тус цэрэг эргэн харж гараа дөхөхөд цаанаас бухатай уулзгаар ирсэн настанг бас нэгэн цэрэг харгалцаар хамт ирлээ. Буха тэр хүнийг ихэд гайхсан байртай ажиглав. Ирсэн хүн буха болоод нөхдийнх нь өмнө ирмэгц буха өвгнөөс өртөн та амар сайн явна уу хэмээн мэдчиллээ. Өвгөн буха өөд хандан жа мэнд сайн ирлээ гэхэн ихэд хүндэтгэж буй мэт. Бухагийн хажууд суух цэвэн гихч баригд бүдүүн хоолоогоор за таны хэрэг зориг юу вэ? Ямар учраас буха жанжинтай уулзах гэв? Хэмээн сахлаа эмрэв. Цэвэн гих энэ хүн бол бухатай хамт бүслэлтэг сэтлэн гарсан хүн бөгөөд бухад өмг түшиг болж яваа торгууд эрвэлээ. Цагтаа мянган цэрэг манлайж явсан ясны дайчин хүн. Өвгөн дахин мэхийн ёслоод бэбэр батхууны үнэнч барлаг вилээ. Буха жанжинд айлтгалтай хэмээв. Буха зүгээр зүгээр та яаралтай өчөгтөн гэхэд батгүний айлтгал манж төрийн харах нүдэн шувг мэт хурц хамхих гарн цалан мэт бэрхийн тул би хөдөлж эс чадав. Эрхэм дүүчи дараагийн болцолт өдрийн мэдээг хүлээж байх түн хэмээв гэд өвгөн дахин бэхийн. Энэ үгийг сонсоод буха хөмсөг зангидан хэсэг дуугүй суугаад за өвгөн ах минь та манай цэргийн хүрээнд ундаалаад эртхэн буцтаа. Харин батхүнд болцолт өдрийг дахин товлох цаг үгийг дуулах. Ямартай ч миний би өөрийн цөөн цэргийг засаад хойд нутагт түвэж бэ. Манж жанжин Каваныг чадлынхаа хэрээр цохих болно гэж дамжуулаарай химээл. Ингээд өвгнийг босон явхад дөрүн эр хэсэг дуугүй суцгаа. Тэдэнд ярилцах хэрэг ч үгүй бөгөөд цагийн байдлыг бүгд ойлгосон байв. Бухагийн хувьд батгүнийг хошууч сэргийн хамт ирнэ химээ хүлээж байснаас ганц өвгөн ирэхт нь тийм цочирдож гайхсан байж. Нам гүмиг эвдэн харчу баатар ёотайч батгүн манжийн бачанд автаж биднийг мэхлэх хүн биш байна. Тийм биш бол бидний болцолт энэ газрыг манжид зааж өгөх байсан гэв. Буха толгой дохин зөвшөөрөөд торгуу дээр цэвэн рүү асуух байдалтай харлаа. За дүү минь хөдлөхүү дээ гэж цэвэн зөөлөн хэлгээж. Буха дахин толгой дохиод газраас босч нум садаг хэлд сэлэм юугаа бидэн авч агслаа. Бусдын ч тийм үйлдэхэд мөнх цэргүүдөөд эргэн мориндоо химээн чангаар хэлв. Мөнх харчуунар бол буха цэвэн хоёрт зориг нэгтгэхэд жил гаруй нүүр үзсэн хүмүүс. Эм хүн адил гуайлг өндөр мөнх бол харвах хийгээд жад дүүгэр шидэг зэрэгт гойд гарамгай халах хүн билээ. Харин харчуу баатарын хувьд балт сүхээр зэвсэглэн тулалддаг 10 эрт тэнцхүйц хүчрхэг баатар ир. Буха торгууд цэвэн хоёр бүсэлтийг сэтлэн гарснаас өнөөг хүрэх хугацаанд өөрсдийн адил ирсийг нэгтгсээр 400 орчим хүнтэй болж.
Энэ мөчид баруу Монголын бас нэгэн баатар ир болох Балтбэр, Ноён Уулна, 300 цэргийн хамт Бухаа Жанжина хүлээх аж. Бухаа тэргүүтэй Цэвэн, Балт, Мөнх Харчуу нараар удирдуулсан 400 Монгол ирс Манж Дайчин гүрний эсрэг Их Нутаг эрх чөлөөгөө тэмцэн олохоор зориг нэгдсэн нь энэ билээ. Кван химээх Манж Жанжин бол Их хаан Тэнгэр тэтгэгчийн зарилгаар Халх Монголын хойд хэсэг буюу хотгод дарахад нарыг номхотхон хөлдөө мөргүүлэхээр ирсэн харгас нэгэн билээ. Тэр бол харь хилийн олон улсын цэргүүдтэй их баг 200 гаруй тулаанд нэгч ялагдаагүй нэгэн. Зевсгийн болоод тулааны эрдэмд нэн гаргуун бөгөөд харгас тогшин гэдгээр Манж хятад даяар нэрд гарсан жанжин. Шадарван Чингүн Жавыг гэр бүлээр нь Бээжин даваачин зэрлэгээр хөнөөсөн ч Тэнгэр тэтгэгчийн хорсол тайлагдаагүй мэт Кваныг Монголын хойд нутагт ийхүү илгээж. Кван хойд нутагт ирээд 2 сар гарны хугацаа өнгөрсөн ч 20 жил болсон мэт гай гамшиг дардал мүлжилгийг хотгойд сон олонд амсуулав. Буха бол түүний ганц заналттай байсан нь түүнийг амдаар нь барьж аваад Лут туга зүрхээр нь тахигсан гэхээс Кван 50 сууж үл чадна. Манжас Кваныг дагалдаж ирсэн 6,000 цэргийн 1,000 цэрг гэхээсээ илүү тусгай бэлтгэгдсэн алуурчид юм. Гэвч Бухагийн цөөн цэрэг тэдний гиндүүлэн довтолж баггүй хохирлыг үзүүлсээр иржээ. Харин Бухагийн хувьд энэ удаа Батгүнтэй нэгдэж Кваныг нэг мөсөн бут цохих гэсэн оролдлого нь замхарч байх шиг санагдана. Гэвч тэр өөрийн боломжоор үзээд алдна химээн Ноён Уул тийш хөдөлж буй нь энэ. Зуны дунд сарын шинийн 15. Сарны сүүн цагаан гэрэл орчныг өдөр мэт гээгүүлэх хагаад Буха тэргүүтний сүудэр уртгар хорхоо мэт амир чимээгүй урсан. Бүр хазарын амгай дөрөв харших чимээч үл сонсогдох нь гайхалтай. Энэ нь Монгол морь, Монгол хүн хоёр цагийн хатууд хэрхэн дасан зогцсныг илтгэх ажгүй. Тэд Ноён Уулна дөхөн иржээ. Манжин Жанжин Кваны хүрээнд маш чанга тэглэм ноёрхон. Учир нь тэрээр арх дарс алай цэнгэлийг тавьчихдаггүй хүн. Түүний сэтгэлийн таашаал болсон зүйл бол зөвхөн цус үтсэн тулаан билээ. Тэрээр тойруулан асаасан төвдөг галуудын дунд тулааны бэлтгэл хийх аж. Түүний эсрэг 8 эр зогсоо зайгүй довтлоо. Хоёр гартаа нэжгээд ил датгсан Кван тэднийг төвгүй ялах нь багтмаар бас сүрдмээр. Кван маргааш өглөө аян замд мордох билээ. Учир нь Монголын хангууд Сэцэн хан Мань Бадринд чуулах мэдээ ирсэн бөгөөд Манж Дайчин улсыг төлөөлж Кваныг тэр чуулганд очихыг Тэнгэр тэтгэгч хаан даалгасанд байлаа. Чуулганд оролцох гэхээс илүүтэй хянахаар очиж байгаа гэж хэлвэл зохино. Ноён Уулын хормойд ирсэн Бухагийн цэргүүд төр зогслоо. Цувааны толгойд явах мөнх Бухаа өөд хараад нумаа татна. Сумаа хантал эвшээлгээд тавих үед сум уйлын шуугиж эсгэрэх аж. Төд удалгүй модноос 10-ад морьтон гарч тэднийг зүглэх нь Балт байла. Тэрхүү дууд сумыг тавьсан нь өөрсдийгөө таниулах дохио аж. Балт Бухагийн хэрэг бүтлгүүцсэнийг төвөггүй гадарлав. Тэд морьноос буун амар мэндэ мэдэлцмэгцэ. Батгун Урбаё химээн Балт түгшүүртэй асуу. Буха. Үгүй ээ, тэр бидэнтэй нийлэх боломжгүй хэмээсэн. Бид өөрсдийн хүчээр Кваны хүрээг довтлуул ямар вэ? Их химээн нөхдөө тойруулан харлаа. Бүгдийнх нь л нүд яавалч яа гэх шиг шөнийн сүмгэр гэрэлд очтон байх шиг харагдана. Тэр мөчд Балт. Би нэгэн сайхан мэдээтэй химээн өндөж суула. 7 хоногийн дараа Монголын хаан ойд Сэцэн ханыд чуулна. Түүнд Кван очихоор болсон бөгөөд маргааш өглөө хүрээнээс хөдлөх мэдээг туршуулод авчирв химээн өчөв. Бухагийн нүүр гэрэлтгшиг боллоо. Харин Цэвэн
За нөхдөө, тэгвэл хаан отож цохилт хийхээ шийтгэл болоо биш үү? Цэрэгтэйгээ нээлж цацартаа очиж хэлэлцэе. Гэхэд бүгд зөвшөөрөн босч мориндоо мордоод түнэр их шугуйн харанхуйд уусан орв. Зуны нарны уулбар шар туяа дөнгөж уулын тэртээгээс гих агшинд Кваны хүрээний гадна 2000 орчим морьтон цэрэг хоёр хуваагдсан өөд өдөөс харан жагсжээ. Түүний голоор өндөр хулмор унсан Кван хоёр шатрын хамт алхуулсаар жагсаалын ихэнд ирлээ. Их цэргийн толгойд манж дайчин улсын лууд туг намирна. Тэд хөдөлж буй энэ аж. Кван явхта 2000 цэргээ дагуулж үлдсэн цэргийг хүрээндээ орхив. Хүрээг түүний баруун гар болох сохор Вупу захирч үлдлээ. Вупу нүүрний баруун талыг сэлмээр цавчуулсан том соривтой, тэр шарханаас үүдэн баруун нүдэн сохорсон аж. Кваныг өөрөөс нь ч илүү орлож чадах нэгэн бол ганцхан тэр юм. Буха өөрийн цэргийг хоёр хуваалаа. Буха балтнаар нэг хэсэг болж, торгууд сэвэн, мөнх харчуунаар нөгөө хэсгийг ахлана. Тэдний төлөвлөгөө нь газрын талд балт буханаар өөрсдийн 200 цэргийг манлайлан Кваныг шууд довтлох бөгөөд хүчин мөхсдгөд зэргэнт химээх уулын хавцлууд дутаах байлаа. Хавцлал оруулсны дараа үлдсэн цэргүүд хавцлыг хашин байлдана химээн боловсруулжээ. Гэвч Кван тэднийг нэхгүй байж мэдэх чон билээ. Гэхдээ Кваны нэг дутагдал бол өөртөө дэндүү эрдэсний дээр бухагийн цэрэг 400 хүрхтэй үгүйтэйг мэдэх тул гарцаагүй нэхнэ гэж бухаа сэтгэжээ. Тэдний хувьд 6000 цэрэгтэй хүрээгчд айрхад бэлэн байсан тул 2000 цэрэгтэй Кваныг отож байлдах гэдэг тийм ч боломжгүй зүйл биш юм. Эртнээс нааш монголчууд дайсны тооноос айж байсан түүх үгүй билээ. Их эзэн Чингис хаан нэгэнтэй би 200 цэрэг засаад 2 түмэн дайсантай гороолон байлтахад ялахгүй гэлээч 2 хоног тогтоон барьж чадна химээсэн байдаг. Энэ бол монгол цэрэг гэж ямархан дайчид байсныг илтгэх тод жишээ юм. Түүний адил буха дайсны 2000 цэргийг ялна гэдэгт үнэхээр итгэлтэй байла. Хашир дайчны хувьд торгууд цэвэн Кваныг басч болохгүйг сануулна. Хоёр тал халз тулахад 2 хоногийн хугацаа л үлджээ. Буха Кваны толгойг тасдаж хайхыг, харин Кван бухагийн зүрхээр лууд туга дахихыг л нэн тэргүүнд тавьсан бөлгөө. Сэцэн ханых руу явах замд бухатай тулна гэдгээч Кван бараг л мэдэж байв. Кваны хувьд цэргүүдээ нэг бүрчлэн гал зэвсгэр зэвсгэсэндээ илүү эрдхийн дээр зөвхөн дагуулж яваа цэрэг нь л бухагийн цэргээс 5 дахин их учир бухаг амдаар нь барина гэдэгтээ огтхон ч үл эргэлзэн. Ямартай ч 2 хоногийн дараа зэргэнтийн хавцалд энэ хоёр өсөлтний амиа солилцох тулаан болох нь тодорхой болжээ. Зуны аниргүйхэн шөнийн тэнгэрт дүгрэг сар мандаад хэд инээ удажээ. Тойрон буудалсан цэргийн хүрээний гол хэсэгт 8 талт гоёмсог шар цацар байгаагаад шүдэ хүртэл зэвсгэлсэн ам сахигч цэргүүд хамгаалжээ. Цацрын хойморт 5 гезгээ зүүн мөрөн дээгүүрээ давуулан ураг шунжуулсан Кван цээж нүцгэн суув. Тэрээр моо өгөр монгол яагаад довтлон ирэхгүй байна? Арслангийн дүрийг үзүүлсэн туулаа байв уу? Угүй ээ, тэр тийм хүн биш. Ихэмэн өөрийн бодолтойгоо тэрслэн сухад буха химээх монгол эрийн хилэнц царай үзэгдэг шиг болов. Кван өөрийнхөө ингэр цайжиндээ байх гүн улаан сорвиг гараараа хилээд хорслын галыг нь асаасан тэр нэгэн өдрийг эргэн санала. Тэнгэр тэтгэгчийн зарилгаар монголын хойд нутагт ирээд 7 өдрийн нарыг л үзэж байсан цаг. Хэдий хаврын сар байсан ч цасгүйцэд ханзараагүй уулын жавар мохоогүй ажээ. Монгол нутгийн баян тансаг хангаан хишгийг хүртэн химээ сэтгэж яргуугийн халуун ургамлыг идсэн гурын цусыг амтлахаар
300 цэргийг бараа болгон Каван ангөрөнд гарчээ. Нэг талаар нь эгц хэрсэн хад, эсрэг талаар нь шигүү шилмөст моддоор хүрээлсэн 1000 алдаас хол илүүгүй цагаан газар ангийн отог байрлав. Гэнэт уул хад дөрөгтөл уухай хадаасан монгол цэргүүд довтлон ирэхэд тэрхэн зуур цөөн цэрэгтэй хөдөлсөндөө харамссан Каван довтлон ирсэн монголчуудыг хараад инээд нь хүрх шиг болж, учир нь тэдгээр монгол цэргүүд дөнгөж 100 хүрхээргүй харагдана. Монголчууд моддоос гэнэт гарч хоромхон зуурт довтлсон тул цэргүүд нь галт буу цэнэглэж амжсангүй. Каван хос илдээ суугатаж цэргийн манлайлан тулаанд орлоо. Гэвч тулаан түүний төсөөсөн шиг биш байх бөгөөд монгол цэргүүд яг л зээрэнд орсон бүлэгч хон мэт ажээ. Цавчсан бүхнээл унагдаг Каван энэ удаа тэгж эс чадав. Тэднийг хараад хүйтнэр инээж байсан бол одоо инээд биш болсныг ойлгов. Нүд ирэмхийн зуурал цэргийнх нь 1/3 хэсэг устжээ. Тэрээр харь орны олон дайсантай тулж байсан ч монголчуудтай тулж байгаа нь анх удаа билээ. Туршлагатай жанжны хувьд цэргээ зан ханан хад тийш багхан ухраалаа. Монгол цэргүүд ч мөн адил зай авч эргэн довтлохоор зэхэх аж. Монгол цэргүүдийн морд газар цавчлан тэмүүлэх бөгөөд дайчт нь яг л хурах шүүрх гэж би бүргэд мэт байгаа нь сүрдмээр. Ингэж тулалдаад нэмэргүйг ойлгосон Кавант нэгэн арга төржээ. Тэр нь эдгээр монгол цэргийн удирдагчийг эрүүл тулаанд дуудан ялж буулган авах байлаа. Тэднийг довтлогоос урьтан Каван цэргүүдийнхээ өмнө гараад 2 илдээ дээш өргөн харуулаад буцаан газарт хаяв. Монголчууд гайхан юу болохыг хүлээх мэт үл довтолжээ. Каван монгол хэлтэй нэг цэргийг дэрэгдээ дуудаад, тулааны хувь заяаг эрүүл тулаанаар шийдсүгэ гэхэд монгол цэргүүд нэгэн зэрэг уухай хатаан хүлээн авсан нь Каванд бас л гайхмаар санагджээ. Олны урд сондгойрон байсан 3 морьтны нэг нь үсрэн буугаад ирж айсвэ. Каван тонгойн хос илдээ гартаа бариад мөн өөдөөс нь алхлаа. Өрсөлдөгч этгээдээ ажбал өөрөөс нь 10 илүү дүү баймаар харагдав. Баруун гартаа урт махир сэлэм, зүүн гартаа тохой хэрийн хэмжээтэй шулуун хил татгажээ. Өтгөн хар хөмсг, өргөн тухтай, хүрл бор царайтай өргөн ханхар цээжтэй тус ирийн нүд нь дэндүү хурц ирэмгий ажээ. Тэдний хооронд алд хүрхгүй л зай байх бөгөөд улмаар тулаан эхэллээ. Каван угсруулан 3-тай довтолсон ч өнөөхөр төвгүй нэцаах бөгөөд хариу довтлох нь нэн чадварлаг, бас цавчилт нь ёр бусын хүчтэй байх ажээ. Тэрээр хойш ухран буцаж довтлохдоо хос ил дээрээ сэнсмит эргэн довтоллоо. Монгол дайчин махир сэлмээ гараасаа алдахад одоо л дуусгана. Газраас босоо хүний өндөрт дүүлж дээрээс нь аянг сахилгаан мэт харван довтоллоо. Түүний энэ аргаас мултарч байсан хүн бараг л үгүй билээ. Гэвч тэрхүү монгол эр 20 мэт шалмгаар зөрн зайлсан төдийгүй түүний баруун мөрнөөс нь зүүн доош чиглэлд богино илдээрэ хаг зүсч амжжээ. Каваны ганд ховруутай хөнгөн хуйг нь бараг л 2 хуваагдав. Хөл доорох нэмгэн цасан дээр хундан улаан цус тасралтгүй туслана. Монгол дайчин газраас махир илдээ авах тэр агшинд галт буу тас хийв. Тэрхүү буун дуунаар монгол эр газарт унлаа. Каван өөрийн цэргүүдийн зүг ууртайгаар харав. Үүнтэй зэрэгцэн дахин монгол цэргийн уухай хадаж морин туурай аадар адил нүргэлж тулаан эхэллээ. Энэ тулаанд 24 хүн ам ултарсны нэг нь харгис чанжин өөрөө билээ. Тэр хэдий харгис догшинч эр зоригт дайчдыг дайсан байсан ч хүндэлж чаддаг нэг. Цэргийн их хүрээнээ эргэн ирсний хойно эрүүл тулааныг дуусгаас өмнө галт буу тавьсан өөрийн амь сахигч этгээдийг өчөггүй цавчин алжээ.
өөрийг нь ялагдалт хүргэсэн хүн бол Монгол босогчдын нэгэн толгойлогч Бухаа гэдгийг тэр хожим нь мэдсэн байна. Тэр ийхүү бодолд автан зуны богино шөнийг барж ятан суусаар үүр хаярхт өгчээ. Кованыг тантахаар явсан туршилуудаа Бухаа хүлээж ятан суун. Тэд зэргэнд химээг уул түүний хавцалд занг бэлдэн унжиж байгаа билээ. Хэн хаан байрлах хийгээд хаан ямар занг сайл тавих тэргүүтнийг торгуу дээр цэвэн заварчлаа. Харин Бухаатай хамт Кованыг тосох морд сэргийн бэлтгэлийг балт хариуцж байв. Харчу Баатар дайсныг хавцалд ормогц хашиж цохих зуутын цэргийг тэргүүлэх аж. Харин мөнхийн хувьд харваачтыг хариуцсан байна. Нар барууна таших хэрд дөрвөн мордон довтлохон ирсэн нь мөнөөх Бухаагийн хүлээж байсан хүмүүс мөн байв. Сэнг хэмээх гавшгай шар ир Бухаад ёслоод. Дайсан биднээс өдөрчин газар айсвэ. Өнөө өдөш хонголно гэж үзвэл маргааш морин цагт энүүгээр өнгөрнө. Тэдний зүг өөр болох вэ хэмээн манай хүмүүс ажиглаж байгаа хэмээв. Үүнийг сонссон Бухаа. Чухам бидний бодсон зөв байна. Өнөө шөндөө хоёр хуваагдая. Балт бит хоёр цэргээ аваад багхан урагшилж тосоё хэмээн бусадтан хэлв. Балт. Тэднийг хоноглох газар нь халам хэвтэртэн товтолсон бол зөв босо гээд нөхдөд хориулан харлаа. Торгууд цэвэн. Каван бол зүгээрч нэг харгис этгээд бишээ. Тэр бидэнтэй тулна гэдгийг мэдэж байх учиртай. Тиймээс шөндөө өвч зэвсэглэн хонж байгаа биз гэлээ. Бухаа толгой дохин зөвшөөрөөд бүгд товлсон газараа байх тум. Балт бит хоёр цэргээ хөдөлгөө гээд бослоо. Зэргэнт уултын иш дутаахад хавцал гэж ажиглагдахааргүй билээ. Тиймээс Кван заавал араас нь хөөж хавханд орно гэдэгт Бухаа туйлын итгэлтэй байв. Балт Бухаа хоёр цэргээ 200 болгон хувааж манж цэргийн замыг тослоо. Тэд шөндөө гал гаргалгүй хонцгоов. Зуны дунд сарын 18 морин цаг хэдийн өнгөрч Кван айсу хэмээн үлдсэн туршилууд мэдэгдэв. Тэд тулаанд бэлэн байлаа. Төд удалгүй нүд гүйцэх газарт мордын хөлөөр боссон их тоос манарч харагдана. Харин хавцлын оройд байх хавт харваач мөнхийн нүднээ манж дайчин улсын лоот туг өнг ялгаран харагдаж байлаа. Түүний нүд нь яг л шонхрын адил хурц болохоор тийм мэрэгэн харагддаг байцаа. Газрын хэвгий барин нуугдсан Бухаагийн зуут дайсантай эхлэн нүүр тулах тийм хэсэг байхад нь балт араас нь довтлох зоригтой аж. Кван яг л маранд ирж би гөрөөс шиг тэдний бодсноор орж ирлээ. Урт дэлтэй хар морь унсан Бухаагийн ган дуулах хийгээд зүрхвч нь гялалцах нь үзмж төгөлдөр хагаад сүрж авхлантай. Тэр ууха хадаан хүлэг мориндоо ташуур өглөө. Тэдний зуут хээрийн төмөр мэт дайран оров. Илд мэсний харшалдаан ам тавьж буй хэрсийн хашгараа морин төвргөн эзгүй уусыг цочоон. Хэмээн Каван чангаар хөхөрхөн яг л ухаан солиотой хүмэд харагдана. Манж цэргийн галт буун хаа сайгүй нүргэлгч төдийлэн ашиг муутай аж. Бухаа зуутын хамт дайсны цувааг нэвт дайран гараад буцан довтлох нь яг л хадуураар өвс хэргах мэт. Хоёр өстөн нүүр тулж хараахан амжаагүй л байлаа. Каван урдаа хөндөлсөн монгол дайчдыг тас цавчлан өстнөө хайна. Цуваа нэгдэж одоо нэгэн цул болжээ. Монгол нэг дайчин бүрт 20 хүн дүйцэж байхаагаад гэвч дайснууд дэндүү хүчрэхэг байх тул яаралтай сугран гарахгүй бол бүгд хядуулах нэ хэмээн нэгэн ир хашгиран хэлнэ. Дэсэх хэрэгтэй хэмээн хэлмэгцээ Бухаа эвэр бүрээ гарган татлаа. Тэдний зуутыг тасчин хайхаар улаарч байсан манжуудын араас балтын зуут уулгалан довтлоо.
энэ зүур бухаа нарт бүслэлтэй сууран гарах боломж нээгдлээ. Түүний зуутын тал нь үгүй болсон байв. Бухаа цэргээ хомин эргэж нефт дайран гараад балттай нэгдлээ. Каван түүнийг олж харсан байв. Өндөр хул морины амыг бухаа тийш эргүүлээд, халахын хангуудын чуулган дээр чиний зүрхээр туг дахиж цусаар чин гараа угаандаа химээн өөрийн хилээр орилно. Гэвч түүний санал гүйцэлдсэнгүй, бухаа цэргээ аван хурдхан шиг дутаалаа. Тэд ийн хөөцөлцөөр зэргэнтийн хавцал өөд дөхнө. Тулаан болсон газарт хүм мордийн хүүрлүүлдэв. Энд манжин цэргийн 600 илүү нь ясаа тавьсан бол Монгол цэрэг 100 гаруй халагдчихэ. За ирлээ шүү. Тэсдэг юм шүү хөвгүүд минь. Тэсээрэй. Химээн торгууд сэвэн амандаа шивнэн. Бухаа балтнаар цөөн цэргийн хамтаар хавцлын их рүү орж ирлээ. Гэзэг даран хөөх манж нарч орж ирв. Харчуу баатар зуутын хамтаар араас нь уухайлан дайрлаа. Энэ үед мухар хавцлын ихэнд байсан цөөн цэрэгтэй торгууд сэвэн бухаа балтнартай хүчнэгдэн бас нэгэн зуут болж нэхэгстийн өдөө сөрөн довтоллоо. Хоёр талаасаа хавчигдсан манж цэргийн толгой дээрээс мөнх суман мөндөр асгана. Харин мөнхийн эсрэг талын уулын өндрөөс том том үхэр чулуунууд нуран орж ирнэ. Үгээр хийсэхгүй их дуу чимээ зэргэнтийн хавцлыг дөргиосоор. Манжин цэрэг яг л атгсан шагаашгил боогнорсон байхаагаад угийн түрмэг догшин харчуу өөрийн арбаатхан хүнтэй тэр тунд хашигджээ. Үүнийг нь харсан мөнх хойно үлдсэн зуутууд яаравчлан очлоо. Зуутаас үлдсэн 40 орчим хүнийг хавцлын аман дээр засаад мөнх дахин дайрлаа. Каваны хов шаргал царай цусанд будагджээ. Гартаа балт сүх барьсан хүн хар гөрөөс шиг биерхүү монгол эр өөдөөс нь хараад хэрсэн бух шиг зогсон. Түүний цээж болоод ар нуруунд нь зогцсон өдөд сумнууд чичирч харагдана. Хэн ч харваж болохгүй химээн каван хашгараад тэрхүү монгол эрлөө ойртлоо. Үүнийг нь хүлээж байсан мэт өөдөөс нь харчуу баатар довтлоо. Хэдэнтэй мэс зөрүүлсний эцэст балт сүхний хажуу хэсэгт цохиулсан каван таван алт хэртэ газарт шидэгдэв. Гэвч энэ бол харчуугийн эцсийн хүч байж. Баатар эр сүхрэн унла. Түүний цээжин биеийг нь хос илд хэдэнтэй нэвтэрч амжсан байв. Асар том өвгөн хуш өөрийгөө даахгүй үнцээрэ булгарах мэт харчуугийн нүсэр цогц хавцлын шалнаа голдан унлаа. Торгууд цэвэнч мөн алагджээ. Түүний алтан цогц нь барууны зэвсэг гих галт бунт түмэнтэй сийчүүлсэн байна. Хавцлын голд хорсон хонь мэт бөөгнөрх манжин 200 тойрон бүсэлсэн бухагийн ганц зуутал хөл дээрээ үлдсэн байна. Энэ удаад буха каваныг эрүүл тулаанд дуудлаа. Каван яалаа гэж татгалзах байлаа. Дугуйрын зогсох цэргүүдээ сугарч бухааг ширтэн зогсон. Мөнх үлдсэн хүнээ бухаа балт нартай нэгтгэв. Ингэснээр манж болоод монголчууд хоёр талдаа болцгов. Тэдний голд бухаа каванар хоёр биенээ тасар татхад бэлэн болжээ. Каван дуулах хийгээд хуйг тэрч бүхэл хүрмээ тайлж шидээд нүцгэн биеэрэн болов. Цээжиндэх урт сорвийг зааж, би чамайг яг энэ хэсгээр чин тастаж хайндаа. Учир нь цээжиг чин ингэж нээвэл зүрх чин бүтнээрэ гарна. Чиний хар зүрхээр лууд туга тахина гээд туг өдөн заала. Бухаа хилмэрчийг орчуулахад хүд хүд инээгээд, чиний тарчлаа жаалсан хотгоодын баатарван жингүнж болоод тэнгэрт байгаа үр садд нь чиний толгоогоор тахил өргөх болно химээв. Каван бол Бээжинд байхдаа чингүн жавыг ёс бусаар тарчлан алах ажлыг гардан үйлдсэн ажээ. Тиймээсэл бухаа энэ өдрийг тэсэн ядан хүлээж байв. Бухаа мөн адил хуйг дуулгаан тайллаа.
цус асгарсан тулаан эхэллээ. Эхний дайралтаар бухагийн баруун хөл цавчигдав. Гэвч тэрээр бад зогссоор Кавани зүүн гарыг тохон араар тас завчжээ. Шархатсан барс шиг Каван дахин дайрлаа. Энэ удаад Монгол баатрын махир сэлэм түүний толгойг баруун гар болоод мөртөн дашраар нь тас завчлаа. Газарт хөсрийн унсан Кавани муур ногоонууд хоёр цавчлаад л үүр дайнава. Үлдсэн манжийн 200 үг дүүгээ бууж өгсөн ч дотны ах болоод баатар эзнийхээ өшөөг авсны бах болгож зэргэнтийн хавцалд үгсэн харгас жанжин тань адил болгов. Ийхүү манж дайчин химээн улсаа нэр ийдсэн тэнгэр тэтгэгчийн заналт дайсан нэгээр нэмэгдлээ. Уудам Монгол нутгийн өнцөг булан бүрт ассан их тэмцлийн галын нэгэн хэсгэл энд өгүүлэгдсэн юм. Тэр цагт бухагийн адил эгэл Монгол хүү бүхэн эгэл бус баатар жанжид болон мэндэлж байсан билээ. Их Монгол улс өн мөнхөд орших болтугай.